За баярлалаа тэгээд. За бид нэг л асуудал яриад байгаа. Ялангуяа энэ хөх мөр төслийг хэзээ хэрэгжүүлж эхлэх вэ? Одоо ямар шатандаа явж байна? Зураг төсөл нь хийгдсэн юм уу? Ялангуяа энэ орхон өнгө, хэрлэн тоон төсөл. За нөгөө гадаргын улсыг одоо юу гэдгийг хуримтлуулах гээд энэ төсөл хөтлрүү чи ер нь ямар хур шатанд яваад байгаа юм? Хөрөн мөнгө нь хаанаас гарах юм? Төрөн болохоор одоо юу гэдгийг тэр оюутлогоос гээд бас ярьж явах шиг байна. Энэ тал дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. Говь руу одоо ер нь маш олон юм барихаар болчихлоо шүү дээ. Та өөрсдөө мэдж авах. Таван толгой түшгэлсэн дулааны станц барья. Таван толгой түшгэлсэн одоо нүүр сугаах үйлдвэр баригдъя. Дорногов аймагтэр одоо Алтан Ширэнгийн ажилтны парк гээд маш олон үйлдвэрүүд баригдъя гээд ингээд засгийн газар тодорхойлоод явж байгаа. Тэгээ хамгийн гол нь энэ усны асуудал байж байгаа юм аа. Тэгээ гүний усны асуудыг түрүүн бас олон хүн ярьлаа шүү дээ. Энэ гүнийхээ усныхаа үнэ төлбөрийг нэмэгдүүлээч. Оюу толгой дээр одоо бас авч байгаа энэ усныхаа бохирдлын мөнгийг одоо нэмэгдүүлээч гэдэг олон юм ярьж байна. Үүнээсээ илүүтэй бидний гадаргын усыг говруу татах. Энэ ганцхан энэ үйлдвэрүүдэд хэрэгтэй биш юм. Говруу одоо юу гэдгийг газар тариалан эрхлэх, хөдөө аж ахуйн чиглэлээр одоо хэрэглэх, за тэнд баригдаж байгаа эцсийн болон боловсруулах үйлдвэрүүд хэрэглэгдэх. Тийм учраас энэ дээрээ нэг тодорхой хариулт хэлээч. 2 жил шахуул ингээд бөөнг хэлэл тээцүүч хийж байгаа. Одоо ингээд хийх гэж байгаа гэж яриадах юм. Нэгдүгээр энэ дээр нэг хариулт хэлээд гэж. Хоёр дахь асуудал тэр гамбол гишүүний яриад байгаа бас үнэн л дээ. Энэ нөхөн сэргээлтийн асуудал хаягдсан. Огт хаягдсан шүү дээ. Өнөөдөр одоо Эвдгийн Дорногов аймгийн нутагхгүй энэ зүүн аймагуудыг хамарсан маш олон одоо эвдэрсэн сүйтгсэн газар байж байгаа. Одоо энэ Хинтээ аймгийн хүн байдаг бол Хинтээ бэрхтэр олон отоолууд байгаа биз дээ. Борондор дээр одоо хаягдсан маш олон отоолууд бий. Дорногов аймгийн айрыг 70 жаргалан ихэтгээд хаягдсан маш олон отоолууд бий. Шүүхийн шийдвэр нь гарцсан. Хуучин Орос Монголын нийсэн Монгол Орос Свет нэгдлийн хаягдсан юм олон отоолууд бий. Шүүхийн шийдвэр нь гарцсан. Мөнгөн дүн тодорхой болсон. Тэрнээсээ эхэлж ажиллаа одоо эрчимжүүлээчээ. Уулшиг юм байж байгаа ш. Тийм учраас энэ асуудал дээр бас онцгой анхаарааш. Тэгээд тэрүүн энэ тавьсан тоочин улсын төсвөр ч юм уу, орон нутгийн төсвөр хэлсэн техникийн болон энэ биологийн нөхөн сэргээлтийг яриад байна уу? Тэр уулын одоо ажиллаж байгаа компани нөхөн сэргээлтийг бас яриад байгаа юм уу гэдэг дээр бас нэг тодорхой хариултыг хэлж өгөөчээ гэд. За, гурав дахь асуудал дээр бол энэ ер нь одоо бас дэлхийн нийтлэг эдийн засаг бас хүнд байж байна. Хүнд болох юм шиг байна цааш таарч гэсэн. Тийм учраас бид нар энэ тарайланчтай энэ жил нэг тултал дэмжиж хэрэгтэй байна мэндийнхэн сайдаа. Тултална. Өнөөдөр одоо бид одоо юу гэдгийг энэ газар тарайлангаа одоо тарайлтаа сайн нэмэгдүүлэх юм бол дотоодын хэрэгцээгээ одоо хангахаас гадна гадагшаагаа одоо экспортлох ийм болцоо боломж бас гарч газар тарайлангаасаа бас валют болох ийм нөхцөл болцоо бас бий болж байна. Энэ дэлхийн нийтийг хараад байхад. Тийм учраас энэ дээр одоо ямар арга хэмжээ авах гэж байна? Газар тариалангийн хэмжээ хэдэн хувиар одоо нэмэгдэх гэж байна? Энэ асуудал дээр бас нэг хариулт одоо хилээд өгөөч. Тэгээ одоо аль болохоор бид нар энэ газар тариалангчтай бас сайн дэмжиж хөрсөн үр дүнгээ одоо бас улам нэмэгдүүлэх энэ тал дээр одоо бас ямар одоо ажил бодлого барьж байгаа вэ гэж асуумаар байна. За баярлалаа. За асуултанд хариулъя. Хоёр номер Батэрдэн сайд эхлээ хариулчих. За, хөхмөр төслийн хүрээнд бол Орхон өнгө хэрлэн тоон гэж Орхон өнгийн хувьд бол 2020 онд тэнцвэр нь хийгдсэн. Хэрлэн тооны хувьд бол 2014 онд хийгдсэн зайлшгүй шинжлэх шаардлагатай ийм тэнцвэртэй бага. Өнөөдөр засгийн газрын хуралдаан дээр бол бас энэ орхон өнгөтэй холбоотой мэдээллүүдийг байгаль орчин үйлчлэлээс хийсэн. Монгол Улсын засгийн газрын шинэ сэргэлтийн бодлогын өрөөнд бол орхон өнгийг 2022-23 оноос ахвалаад их үсрэг тодорхойлох гэдэг ийм үүрэг даалгаврыг 4 сард багтаж бид нар засгийн газрын хуралдаанд оруулахаар үүрэг даалгавар авсан байгаа. За, орхон өнгийн хувьд бол түрүү хэлсэн уул уурхай чиглэлийн компаниуд
Ялангуяа энэ 2022 оны үед бол 6.8 орчим тэрбум төгрөг шаардлагатай байгаа. Энэ төсөв мөнгийг бол хувийн хөвшлийн хөрөнгөөр төртө хамтраад төр хувьчлийн хүрээнд бас хийчихье гэдэг ийм санал бол бас яригдчихэж байгаа. Тэгээд нэмэлт мэдээллийг манай усны мемор дарга бас өгнө. А нөхөн сөргөлттэй холбоотой асуудал дээр манай буян нэмэгт дарга бас нэмэлт мэдээлэл өгнө. За нэг номер. Ингээд төвшин гишүүний асуултанд хариулъя. Тэгээд сайн хэллээ. Ер нь бол эдгээр төслүүдийн одоо техник эдийн сүнслэл хийгдсэн. Одоогоор ажлын зураг, байгаль орчны үнэлгээ хийх дараагийн санхүүжилтийн хүсрийг хайж байгаа. Энэ үрэнд төр хувийн хөгжлийн түншлэл болон энэ талаар бас Франц, Англи, Герман, Япон, Унгар, Польш зэрэг Европ улмын элчин сайд зэрэг олон газрууд төслийн хураангуй тайлан хөргүүлсэн байгаа. Тэгээд одоогоор бол энэ санхүүжилтийн хүсэл хараахан шийдэгдээгүй. А бусад төслүүдийн хувьд бол энэ урдсан судалгаа хийсэн. Тэгээд нэмэлт судалгааг шаардлагатай хүлээгдэж байгаа. Эдгээр төслийн хувьд бол зарим төсөл нь экологийн төсөл. Экологийн төсөл учраас эдийн засгийн ач холбогдлын хувьд бол харьцангуй бага. Гэхдээ нийгмийн хувьд ялангуяа таны хэлж байгаа тэр одоо жишээ нь онгийн гол орхон онгийн төсөл гэхэд одоо 3 аймгийн 6 сумын тэр 29 мянган хүн ам, за 230 мянган малыг одоо усаар хангах ийм боломж байна. Нэг талаас, нөгөө талаас одоо онгийн голын урсгал тэр 1.7 метр куб секунд болсон тогтмол урсснаар онгийн голын урсгал сэргийж улаан нурыг сэргээнэ. Тэгээд тэр одоо сав нутагт байгаа хүн ардыг одоо тав тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэн, бэлчээрийн талхтлыг бууруулан, цөлжилтийг бууруулна гэсэн үндсэн зорилготой байгаа. За хэрлэн доон төслийн хувьд бол бас одоо тэцүү хийгдсэн ажлын зураг хийх шаардлагатай байгаа. За энэ төслөөс одоо жишээ нь хэрлэн тоон уулаасыг сайн шантай ажилтны парк хүрэхэд бол 235 км зайтай. Одоогийн сайн шантай ажилтны паркийн хувьд бол бор өврийн говийн газрын дор усны ордоос газрын тос босруулах үйлдвэрийн усны их хүсрийг шийдэж байна. За ингээд энэ шугамын дагуу явах юм бол хэрлэн тооноос сайн шант хүртэл 235. За энэ сайн шантаас цааш нь одоо зүүн баян төмөр самаа дагуулад энэ ус дамжуу шугам болгох тавих боломжтой байгаа. Энэ дээр бас Эрдэнэс тавталгын компани тодорхой хэмжээний их хүсрүүдийг гаргахаар судалгаа хийж эхэлж байгаа гэдгийг хэлье. Тэр нөхөн сэргээлтийн асуудал. За их төвшин гишүүний асуултанд хариулъя. Нөхөн сэргээлттэй холбоотой асуудлаар засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол 8,000 гаруй талбайг нөхөн сэргээхийн зорилт тусагдсан. Гэсэн хэдий боловч засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ арга хэмжээтэй холбоотой төлөвөнд энэ 4 жилийн хугацаанд бол нийт бүлийн 8,000 гаруй талбайг нөхөн сэргээхэд бол 160 тэрбум төгрөг зарцуулна гэдэг улсын болон орон нутгийн төсөв. За аж ахуйн нэгж байгууллагын хамт ажиллагаа төлөвлөлийн хүрээнд энэ төргээд гадаадын төслийн хүрээнд гэж төлөвлөсөн боловч энэ эдийн засаг ковидын хүндрэлтэй нөхцөл байдлаас болоод нэгж төгрөг улсын төсвөөс тусгагдаагүй. Энийг бас нэгдүгээр анхаарах хэрэгтэй болов уу? Ер нь тэгээд энэ төсөл маань энэ нөхөн сэргээлтийн арга хэмжээ маань өөрөө хэлэх юм бол өнгөрсөн хугацаанд бол одоо өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд дуулуурхан олбөлтийн улмаас эвдрэлт орсон энэ одоо талбаануудыг нөхөн сэргээх энэ маш том төсөв хөрөнгө шаардсан энэ цар хүрээхтэй ийм ажил зорилт байгаа. Тэгээд энэ зорилтыг хэрэгжлэх хангах хүрээнд бол би түрүүн хэлсэн байгаль орчин ажил журамчлалын дэд сайд аргалуусан ажлын хэсэг салбар дундын энэ ажлын нэг цаг ажлын хэсэг байгуулад аймаг болгонд ажлын дэд хэсгүүдийг байгуулж ажилласан. Энийн үр дүнд бол энэ өнгөрсөн 5 жилийн хугацаанд одоо хамгийн их одоо нөхөн сэргээлт хийгдсэн одоо дүнгээр бол нийтдээ жилдээ болон 810 га талбад техникийн нөхөн сэргээлт хийгдэж ирсэн. Ийм статистик мэдээлэл байж байгаа. А бид бол өнгөрсөн 2021 онд бол 2123 га талбад техникийн нөхөн сэргээлтийг хийлгэж чадсан. Энэ дүн мэдээг бол аймагуудын ажлын хэсгүүдээс ирүүлсэн улсын хэмжээнд нэгтгсэн дүн мэдээлэл байгаа гэдгийг бас энд хэлэх зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. За Дорногов аймгийн хэмжээнд бол нийтдээ бол 14 сумын нутагт 276 одоо байршил дээр 916.2 га талбай бол эвдрэлт орсон ийм тоо мэдээ бүгд нөхөн сэргээлт 2020 ерөнхий арга хэмжээний хүрээнд бол гаргасан байна. За үүнээс бол тусгаарчлалтай аж ахуйн нэгж байгууллага ашиглаж байгаад хаяад явцсан эвдэрсэн талбай хэмжээ бол 46.4 га талбай байна.
За бичил ухаагаар эвдэрсэн талбай хэмжээ бол 99.1 га талбай. За энэ гараагаар шилтгэмтэл олборлогчдын эвдэрсэн га эвдрэлд оруулсан талбай бол 52.6 га талбай. Байсан ийм тоо мэдээллийг бол бас статистикийн нэгтгэлт маань бол орсон байгаа. За өнгөрсөн 2021 онд бол Дорногов аймагт бол нөхөн сэргээлтийн хэмжээнд бол орон нутгийн зүгээс бол олигтой ажлыг хийгээгүй. Ийм аймгийн нэг байгаа. Ягаад тэгэхээр энэ 21 онд бол нөхөн сэргээлтийг бол 75.6 га талбайд бол техникийн нөхөн сэргээлт аймгийн хэмжээгээр хийсэн. Биологийн нөхөн сэргээлтийг бол За мэндийн сайд хариулъя. 58. За инх төвшин гүшүүний асуултанд хариулъя. Энэ жилийн хаврын төлөвлөлтөнд засгийн газар онцгой гарч байгаа. Нийт хөдөөж хүн салбарт 400 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийг гаргахаар засгийн газар шийдвэрсэн байгаа. За одоо арилж байгаа банкуд энэ Монгол банкны бодлогын хөвсөнтэй холбоотойгоор дахин хүүгийн татуулсан дээр нэг өөрчлөлт орж байгаа. Энэ асуудлаа ойлгоцонд засгийн газараа шийдвэрлээд энэ зээл болох ажил нь жигдрээ явчна. За энэ хүрээнд үр төрөл эрхлэгчдэд 100 тэрбум төгрөг, хүнсний ногоо төрөл эрхлэгчдэд 50 тэрбум гэдэг ингээд нийтдээ 150 тэрбум төгрөг газар төрөлгийн салбарт орж байгаа. За нөгөө талд одоо хүнсний ногоог урамшуулалтаа олгох асуудлыг би түрүүн дэлгэрэнгүй хэлсэн. А ер нь бол хөдөө чихүүн дэмжих сангаас энэ жил хаврын төрөлтөнд зорж 13.8 тэрбум төгрөгийн одоо хөнгөлөлт дэмжлэгийг үзүүлнэ. Энэ нь бол одоо шатхуун үр урамл хавгалын бодис гэдэг. За хаврын төрөлтөд холбоотойгоор энэ жил нийтдээ 552 мянган гаад бид нар тариалт хий гэж тооцоолж байна. Өнгөрсөн жил 526 мянган гаад тариалт хийсэн. Тэр тусмаа хүнсний ногоог одоо бид нар 2250 гаагаар нэмэгдүүлгээ. Сая аймгийн дарга нар ирэхэд тусгаалan бүгдтэй аймгаар нутгийнхан хүнсний ногоо тариалтын хэмжээг нэмэгдүүлэх дээр одоо ойлголцол түрээд эхнээсээ одоо аймагуд маань одоогийн байдлаар 18 аймаг тариалтаа хэрхэн нэмэгдүүлэх талбай хэмжээгээ ирүүлсэн. Энэ нь одоо хаврын тариалтын төлөвлөгөөнд ороо явж байна. За Дорногов аймаг гэхэд одоо 5 гаагаар нэмэгдүүлнэ. Одоо нэг 45.3 гааг тариалт эхэлж байгаа гэсэн ийм мэдээлэлүүд ирсэн байна. За цогтгэрлэг шүү асуултанд хариулъя.